эмхтээчүүдгүүгээр энэ амьдрал төсөөлшгүй. Амжилттай яваа хүн бүрийн ард эмхтээ хүн байдгаа гэдэг сайхан үг байдаг. Тэгвэл энэ сайхан үгээр манай подкаст эхэлж байна. Эмхтээчүүдтэй зориулсан дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Харин та бэлэн үү? За, сайн байцгаана уу эрх мөндөд сонсогч та. Дөлгөн подкаст маань эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаарт бас та бүхэндээ маш сонин содон оролцогчийг оролцуулахаар ярилцаж өрөөд ингэж оролцуулж байна. За, тэгээ манай оролцогч маань та бүхэнд өөрийгөө илүү дэлгэрэнгүй сайн танилцуулна. Яг үүндээ би бас илүү нарийн бас сайн мэдэхгүй байгаа учраас подкастаараа дамжуулаад бас одит маш сайн танилцаж авъя гэж бодсон. Би бүр бүтэн нэрийг ч ингэ хэлж мэдэхгүй байгаад байгаа байхгүй. Facebook нэрээр нь л мэдээд байгаа. За, сайн байна уу? За, сайн байна уу? Сайн байцгаана уу? Намайг Олончим гэдэг. Би Францын Парис хотод төрөлхөрийн дээд сургуультай төгсөөд энд ажиллаж амьдардаг. Чөлөөт уран бүтээлч. Яг миний Facebook-ийн нэрдээ Одни гэдэг юм шиг Францтай ам дуудахаар амархан болох гэж нэрлэдэг. Тэгээс Олончим байгаа маа. За, Францад хэр удаа амьдарч байна одоо тэгээд? Би Францад одоо баг 8-9 жил болж байна. 9 жил. Ааха. Зөндөө утсан шүү дээ, тий. Тий, ирээд утсан байна уу? За, тэгээд маш гоё мэрэгчлэр сурдгийм сураад төгссөн юм билээ. Тэгээд мэрэгчлэн надаас их таалагдсан. Дээрээс нь бас би бас ойлгохдоо модель хийдэг гэж ойлгосон үгүй юу? Тий, би энэ доо нэг дүрслэлийн дээд сургууль ер нь 5 жил байдаг. Магистртайгаа нийлээд. Ааха. Тэгээд сүүлийн 2 жил ер нь бол тийм чөлөөт заавал сургууль дээр хөдөлгөөний халдхгүй. Тэгээд хажуугаар нь санаандгүй явж байгаа хүмүүс өчи мэдлэлээр ажиллахгүй юм гэж санаатай. Би бүр гайхаад юу яриад байна. Тэгсэн чинь нэг тэгж явсараад би санаандгүй мэдлэлээр ажиллах болоод. Яг нэг юу нэг агентлагт авч юу гараад тэднээс юм мэдлэлээр ажилладаг юм. Энэ болохоор яг хойг Аз төрхтөө. Тэгээ нүүрэндээ сэвхтэй, би ч сэвхтэй юм шүү дээ. Нүүрэндээ сэвхтэй тийм борд байрстай, тийм аацгүй ховор байдаг. Тэгээд намайг гудамжинд явжсэн чинь хүмүүс нэг зураг, зургийн аппаратыг хүнд харуулж байгаа. Зургийг ч авъя юм. Яах үгүй юм бүхэл. Тэгээд явсараа сүүлд рүүгээ энд нэг байдаг юм. Мэдээс яг жинхэнэ модельэр нь орсон. Тэгээд би нүүр гал 100% модель гэж хэлсэн. Яг л миний чинь ерөнхий бас нэмжсэн шүү. Зүгээр л сонирхолын журмаар хаяа хаяа тийн зураг авалт болоод очдөг. Тийм хөтөлт мэнгээр ажилт энэ да. Өнөөдөр бид хоёр аягүй гоё сэдвийн талаар ярилцах гэж тохирсон байгаа. Тэр сэдвийн талаар яг энэ одоо хийж байгаа ажил өөрийнх нь мэрэгчл бүх юмтай холбоотой. Тэгээд орон горонд нөө эмэгтэйчүүдийн гоо сайхныг янз янзаар үнэлж хаарч дүгндэх шиг одоо манай Монголд бас нэг өөр нэг байдлаар эмэгтэйвний гоо сайхныг үнэлж дүгнж байна. Францад бас өөр байгаах. Тэгээд ялангуяа Францын гоо сайхны үнэлэмж одоо маш өндөр хөгжсөн байдаг бах тий. Тэгэхээр хоёлаа энэ талаас яриага эхлэе. За, тэгээд хамгийн биднес гоо сайхан гэж бодохоор хамгийн түрүүнд биднес ойн санаачланд орж ирдэг зүйл ерөөсөө л гадаад зүйлүүд би физиологийн гоо сайхан тийм ээ. Яг түрүүд гаснаа хэлээд энэ дагнус гоо сайхан бол маш олон төрөлт оршдог тийм ээ. Дотоод гоо сайхан, байгальжийн гоо сайхан, уралдаан гоо сайхан тийм үүнд юу гэдэг өөрөө авч явах гоо сайхан гэх мэт л амар олон зүйл төр оршдог тийм ээ. Яг би физиологийн гоо сайхны үед бол манай монголчууд юу гэдэг манай монголчууд ер нь бол улс орн болгон тийм одоо нийтлэг шинжлэх ухааны өөрсөндөө байдгүй нэг их хайдаг байхгүй манай монголчууд бүгдээрээ үсээ борч илгаад, нүдэндээ хагалгаа хийлгээл, хамраа томсгоод, ер нь тийм Европ болохгүй. Европ мөсхөө өөрснөө энд дээр Европчууд их гоо шулуус их гоё байна гэдэг. Өнөгөр нүд их гоё байна, буруу арс гоё байна гэж сум болохоор бүгд орлох гал. Бүгд орлох гал өхөн хатаа амар удаг. Тэр их хүмүүн төрлөкт нь ерөөсөө дээр ерөөсөө үсээ тэмүүлээд байгаа юм байх ерөөсөө тийм гоо сайхны төгс зүйл. Тэр нь болохоор өөрт нь байхгүй байгаа юм нэг юу ч хэлмээр юм дий. Дандаа тийм нэг тийм нэг байрж явж болонгүй ч хурж болонгүй тийм гоё юм нэг л бол ингэ тэнцээд байгаа байхгүй. Тэр нь ер нь л дээр үс тийм байсан шүү дээ. Ингээд сайн хараад хараад. Гэтэ гоо сайхны ерөнхийдөө шинэ чимгүүд нь болохоор цаг үе, тухайн үе, тухайн байдал нь одоо юм тухайн
орчин, тухайн нөхцөл байдлаа зохицуулаад ингээ өөрчлөгдөж байгаа гоо сайхнуудын гоо сайхны ерөнхийд цензурууд нь тийм. 15-р зуунд эмгтэй хүн тийм байсан, тийм байх хэрэгтэй одоо юу гэдэг нь доогуура бэлгүүсээр жоохон өргөн дэш хөхөн жишгэж тэлмчлэн явсараа. Өнөөдөр бидний ерөнхийдөө нэг Европ орнуудын гоо сайхны шинжилгээ юм байдаг. Монгол нэг юм байдаг. Франц дээр Францууд их гоё. Миний ингээд ажилласнаар бол их гоё. Цэмэрхэн. Тийм нэг ингээд ер нь Парисын охтууд гэх бүр тийм юм уу гэдэг. Манай Монголчлал гэдэг тийм томьёо маягийн Парис охтууд гэсэн. Тэдүүс нь их гоё цэмэрхэн. Яван зэр нэг бодод модсон юм бол байхгүй. Уруулна хайтан дээр уруулна гэсэн маскарад тавьсан. Тэгээ нэг хөөрхөн өсөө гоё оронцон тийм их энгийн мөрлөц цэвэрхэн охтууд гэдэг байхгүй. Тэгээд ер нь бол хурангахаа гэдэг баран зөвс эмхтэй хөшөөгшин одоо 60 70 гарсан юм тэгээд эмхтэй үнэ чи надаас ч хурангахаа их гоё бие ав гэдэг. Тэр их надад их гоё санагддаг. Ер нь бол тийм жигдэхгүй биеэ сайхан авч урддаг хүмүүс. Тэгээд эмхтэй хүн бол нэг тийм байх ёстой, ийм байх ёстой гэсэн нэг тийм нийтлэг тийм үүдийн цензур бол байхгүй. Өөрсдөндөө ер нь гоё цэвэрхэн л байх ёстой гэж санагддаг шүү дээ. Харахаарх гоё юм. Өөртөө тохирсон эмгийн хөвсөн хүмүүс юм. Тэр хоорондык соёллаас яг баранс гэдэг нь мод загварын талаас амар дэлхий танигдсан гэж одоо бүгдээр мэднэ. Шинэйд мэн коко шинэйд чи. Биднес бол ер нь л эмгэгтэй хүний хамгийн одоо гэдэг нь элегант байдлыг харуулж чадсан го хамгийн дэдл зээ зэгтэн үзүүлж чадсан тухайн үед тийм их туу байгаа. Аа Монгол чин одоо би одоо Монголоос удаа явцсан болохоор яг ингээд зуны амралтаа явчихаар яг ялгааг бол амар сайн мэддэг л тэг юм. Манайхын чиг цагаан байх дуртай, нүүрэн дээр юу ч байхгүй байх дуртай. Тэгээд дэлхийн тэр юу ч нүдэндээ хагалгаа хэлдэг. Тийм ер нь юм Европ тал руугаа л харагдах дуртай байдаг шүү дээ ерөнхийдөө тийм ээ. Тэр нь одоо яг юутай холбоотой гэж би бодоод хас сүүлрүүгээ одоо ингээд дэлхийн дээр хараадахад ерөнхий одоо юу гэдэг юм урлагч бай, дуу хөгжинч бай, киноч бай, дандаа Америк одоо юу гэдэг англи хэлнүүдийн соёл ер нь ихээр ноёлж байгаа шүү. Тэгээ дандаа холливуудын олууд ч дандаа нэг цагаан арьстай юм уу? Тэгм нэг өндөр хамартай, өндөр нүдтэй. Нэг тимэгтүү өмнө нөлөөнөөс ер нь болдог байх ч бодсон. Миний хувьд бол тэгээ бүгд гоё юм шиг харагдав. Тэгээ өнөдөө л аад хүмүүс ч бас гоё шүү дээ. Тэгээ урт хар үсгээл ер нь өөртөө ингэсэн гоё шин чанартай тий. Тийм. Гэхдээ ер нь бол тэгээд хүн л ихтэй гоё өөрийнхөр бол байх гоё байх та. Миний хувьд тэгж боддог шүү. А ер нь Францад яг ийм одоо ийм альтрисишн оо Францын хүмүүст бол одоо яг тийм юм гэсэн цензур бол байхгүй гэд. Гэхдээ нэг ерөнхийдөө нэг тухайн орных нь нэг тиймэрхүү бүсгүйг хамгийн сайхан юм ихтэй энэ гэдэг нэг хардаг нэг онцлог байгаад идэв шүү тий. Одоо бидний монголчуудын хамгийн сайн дандык Францч одгой төтэй гэдэг мэдэх үү тань. Тэр бол хамгийн хөөрхөн жүжигч юм гэдэг. Тэрийг одоо хамгийн хөөрхөн жүжигч юм гэдэг. Тэр нь миний ойлсоноо тийм нэг одоо юу гэж нэм тийм дур булан мохон гэж байдаг шээ. Тийм төрөө тийм дөрөв эсгэж гаргасан байж байгаа байх. Тийм төрөө байдаг байхгүй. Тийм нүднийх хөөрхөн том бор ингээд уруулан дандаа. Тийштэй том бор нүдтэй тийм. Тиймхтүү нэмхтүү хүмүүс энэ ингээд ажил мэлтэл шиг хараад байгаа. Тиймхтүү одоо юу гэдэг юм төрөхтэй хүмүүс тийм хөөрхөн гэж хам үсэр тийм хэлээ. Аа. А тэг би ханаа. Тэг би ханаа ер нь бол турхаа нэг өндөр биш тийм тийм жижиг. Турхаа нэгдэг л одоо юм хэлдэг гоо сайхан гэж гоё гэж хардаг байх нэ штэ. Тийм гоё гэж хардаг. Ер нь бол эдс нэг таран хүн баг байдаг гэдэг парасны харж байгаа таран хүн. Аа. Тийм ер нь л туранхан хүмүүс. Аа. А тэгэнгүүт манай Монгол болохоор мэдээж бас туранхай хүмүүсийг бас гоё гэж ойлгоод идэг. А дээрээс нь бас нөгөө нэг дахраатай нүдтэй гэж ойлгохдаг тий. Уул нь бол нөгөө дахраагүй нэрнээсээ гоё гоё нүдтэй ингээд өөр юм гисэн гоё онцгой төрхтэй өмсөндөө идэг тий. Тэг нийтлэг дээр ихэдээ жоохон дахраатай цагаан арьстай эсвэл чиний хэлдгэр тий. Нөөрэн дээр нь баг нэг ч нүсээс их тоол байхгүй. Тэгээд ийм гялалцсан үстэй тий үсээ бүрж хэлгээд оруулах чинь тийм үт нэг хев шинж ер нь бол намайг жоохон бахт одоо намайг жоохон нахаас авахд одоо л үргэлжлэл байдгийн юм ер нь ингээд
мисийн тэмцээн мэдсэн анхаа бүгдээ яг адилхан. Тэгээ өндөр туранхай гэдэг. Өндөр туранхай нэг давхраатай тэгээд нүс нь жоохон ууртай тэрийгээ ороочин. Тэнийг зөв хэв шинжиж өрн байдаг. Тэгээ ер нь хонхны байдлаас харж байдаг тийм ээ. Шинэ жил ярьж хардаг бүгдээ нэг тийм их том болсон байдаг. Тэгээд тэрийг одоо муухай гэж хэлж болохгүй, хоёо гэж хэлж болохгүй. Ерөнхийдөө нэг нийтлэг хэв шинжилсэн да. Тэгэхээр нөө нэг байнга одоо үүрд одоо яг тийм юм арал одоо төсөөлөгдөн гэж бол байхгүй. Тэгэл цаг хугацааны аянд энэ бол цаг хугацааныс гэж бодож чинь тийм. Биднээс ээж авах чинь ээж авын зургийг харахаар бас тухайн үеч нь бас өөр өссөн мэт тийм. Өөр өссөн мэт тийм хүмсгэн тийм саран хэлбэртэй. Тийм шүү яг нэг хүмсгэн нүртлээ өөр өгдөг шүү. Тий, одоо нэг тийм саран хэлбэртэй хүмсг сураад байна. Эвгүй сарагдсан. Тийм шүү. Тийм учраас гоо сайхан чи ерөөсөө л цаг гоо сайхны зүрх чинь цаг хугацаанд ингээд тохироод өөрчлөлтөөр шинжлэхдээ яваад байгаа байхгүй юу. Тэгээ ерөөхдөө одоо ч нэгэл бас тэгээ Америкийн одоо юу гэдэг нь жоохон нөлөө бүх юм одоо Beyoncé юмс ингээд дуучдгийг жоохон дурайгаад манай өнгөрч тийм доогараа өмцөх томтой байх юм шиг томос тэгээс ойлголтой болчихсон шүү л ер нь. Биднес чинь яг хоо Америкийн одоо юу гэдэг нь хараарстан гаралтай тийм дуучч юм уу жижигч чи ерөнхийдөө бол Эднүсийн хувьд би одоо юу гэдэг нь тухайн дээр одоо би одоо биний онцлогн бол эднүсийн жинхэнэ одоо юу гэдэг нь дуу хоолой болж одоо юм тийм өөртнөө африк хүн ямар африк эмэгтэй хүн ямар гоё байж чад байх уу эднүс одоо юу гэдэг нь тийм өргөн одоо ташаа машаа тухайн үед бол дээр үйд чинь одоо юу гэдэг нь африкчууд ч Америкт юугаар боочлчих гэж хата эднүс юм би хааш юм ууха би хаагатай хүн байсангүй гэж ярьдаг гэсэн чинь Тэгээ одоогийн одыг биднээс яг одыг амьдарч орчин үед болох гэж одоо их шиг Beyoncé шиг гоё юм тийм ташаатай өгсөж байгаа хүн байхгүй болсон тийм. Бүгд яг л тийм африк шинж шиг урах гэдэг юм ер нь. Тийм шүү дээ одоо энэ нөгөө Cardi B хин одоо бүгднийх нь клипүүдийн үзэхлээр яг л нөгөө нэг бүгд тийм Nicki Minaj гэл одоо бүгд төр яг тийм хүмүүсээ клипэндээс тоглуулж гин тийм бүгдээр бүхсээс ихсрээл бүжиглээл тийм. Тэгээ аац хүмүүс үлээх тийм шүү. Ерөнхийдөө аац хүмүүс үлээх тиймээс африк хүмүүс шиг тийм биний онцлог өгдөл байхгүй ч гэсэн дээ ерөнхийдөө л ер нь одоо ингээд хүмүүсийн кичээгээд ингээд хүрх гээд байгаа зүйл ер нь нэг тагуура өгцөх томтой нэг тийм хөтөл. Хөтөл. Одоогийн мод болоод байгаа юм биний хэлбэр бол тийм шүү. Дэлхий даяараа тий. Аа. Тэрийг сонирхолтой. Дэлхий одоо яг хадах шүү шүү тий. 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 Тэр бол яг энэ цаг үеийн л онцлог гэж болж байна. Би бол нэг 20 жилийн дараа тэр нэг сонирхолтой болчихно. За одоогийн хувьд Монгол байхдаа жишээлбэл нүүрэндээ сэхтэг ярьжсэн надад өмнө хэлжсэн тийм Монгол байхад ингээд хүмүүс анзаардаг байсан бол одоо Францад иртэл нүүрний маань сэвх ингээд аваг модель болох хэмжээнд хүрсэн гэж ярьжсэн. Тэр талаараа хэлээд би лэрэнгөө ярил Монголд одоо яадаг гэсэн мэт жишээлбэл тийм би чинь би угаасаа багын сэвхтэй гэдэг байсан. Тэгээд 10 жоон өсвөр наснд ороод ирсэн 11 12 13 болсон. Яг тэр үе чинь нисонс ямар ах чинь нүг сэвхтэй би сэвхтэй сэтгэлээр муусаа гэж чинь нэг дуугаад. Тэр бол миний өсвөр насыг бол бослоо. Яг сүтгэх төгсөн шүү. За. Тэр хөтөл би чинь тохооч жоохон байсан. Би 10 их настай. Тэгээд манай ингээ өгч чинь бүгдээр л би чинь дарханд өссөн. Би дарханы өгч чинь бас хот хот шүү дээ. 2 дахь 3 дахь томод. Тэгээд ер нь их цэвэрхэн цагаахан өгч. Би чинь нөхөө Хогос төрлийн сэвхтэй тийм. Тэгээ ер нь бол тийм ганцаараа тийм унсдаг ч юм уу, ганцаараа тийм өөр яг жоохон нийгэм жоохон хэцүү байдаг ч юм. Би тухайд нэг сонирхолтой тэгээ жоохон өөр өөртөө жоохон ингээд би яагаад нийгэм сэвхтэй болох юм жоохон гомдхон ч одоо юу юм их ингээд жоохон ургу байдаг гэсэн үг байхгүй юу? Тэгтээ яг одоо жоохон хүүхдээс юм болохоос юм ойлгомжгүй байсан юм шиг. Тэгээд яг Монголоос яваад ингээд Франц, Европ дээр л Европч юм уу шал өөр хэвхтэн маш дуртай бүгдээрээс ихтэй болохгүй. Нүүр мөрөн дээр шивүүлдэг. Аха. Тэгэж бодхоод тийм гоо сайхны цэнзүүрүүд нэг өнцгөөс нөгөө өнцгт маш өөр байдаг байхгүй. Тэгэхээр ерөндөө заавал бусдад таалагдаж амьдрахын оронд тийм бусдад одоо юу гэдэг өөртөө байгаа дээр физик одоо тийм би физиологид таалагдаж амьдрахын оронд амьдлаар өөртөө таалагдав. Хийж байсан тохиолдол нэг янз бүрийн юу гэдэг гадны нөрөнөөс олж өөртөө ингэж ямар ч юм юу гэдэг дарамт авах шаардлагагүй юм байна гэдэг ер нь бол. Тийм зэрийг бол маш сайн ойлгож авсан. Тэгээд энд дээр тэнд юм нэрсэн чинь хүмүүс өөрсдөө гой сэвхтэй юм гэж анх удаа хэлээ. Би аймаг гайхах надад намайг зомчлоо тань хүмүүс. Тэгвэл эсрэгээр яасан юм уу гайхах юм. Энд дээр энэ бас тэгэхэд нэг ч удаа. Ямар дургүй. Хариусан ч үгүй үнэнгээс юм билээ. Би ч их дуртай байсан. Юм гот мэсгэлд нь цаа тоохоод өө харамжгүй юм. Сэвхтэй байж.
Тийм яг гэхдээ юм манай монголч гэсэн тийм өнгөр хүмүүс нуухаа гэлдэгдэг тийм. Яг үндэ ингээл энд дэдик хамгийн гоё топ Аз мэдүүд чинь бүгдээрээ өнгөр мэттэй. Яг шинхэн тийм Аз маягийн гаргасан хүмүүс ерөнхийдөө бол Нью-Динтэн загварын том модель агентлуудад ер нь шилж авдаг шүү дээ. Нүд нь бүр тийм өнгөр гоо манайхан чинь зураас нь үнэн хэлээд тийм. Тийм нүдийг шилж авдаг. Ягаад гэвэл угсаа тэл Аз хүний ерөнхийн онцлог шинж бол тэр шүү дээ. Тэгээд тэрнээс хойш ийм бүлгэр томдтой, том хамартай, горуус өнгөстэй амжаад Аз хүн биш шүү дээ. Ерөнхийдөө л гадах төхөөрөө тийм. Тийм тэр утгаар бол тийм янз бүрийн том том агентуд бол хайдаг юм л нэг жинхэнэ одоо Аз нэрийнхэн өнгөр нүдтэй ч юм уу тийм. Шинэ намхар хамартай. Нэрээ ч бас яг тийм хөдөр төрхтэй тийм одоо яг нэг монголчууд дундаа ярих юм бол содон гэж хэлэгдэж шүү дээ. Нэг тийм одоо нүдэн өнгөр ийм содон төрхтэй яг л нөгөө нэг тийм үндсэн монгол ингэ төрхтэй өсмөсөн ч юм уу одоо тий царай нь газарных нь ясан ч гэдэм үү. Яг тиймэрхүү төрхтэй модельүүд гадагшаа нэг сайн ингээд ажилтны яваад байсан амжилттай тий. Тийм шүү дээ. Монголчууд нэг эсэргээр монголчууд автолдог автолж байгаа модель гэж юм уу мисс гэж ер нь бол тийм нэг эсэргээ Европ тал руугаа Европ шиг тийм ер нь бол гайгүй. Эсвэл бүр одоо нэг ирлээд төрхтэй энэ төр байх юм бол бүр хөөрхөн ингээ гоё байна энэ төр гэдээ ойлгодог тий. Тэгэхэд яг үнэндээ тийм их хэрэг хүмүүс ерөөсөө яг өөрсөнд нь байхгүй нийтлэг байхгүй мгийг хайдаг байхгүй. Зя одоо харин хоёлоодын ажлын тухай ярилцъя. Мэргэжлийнхэн тухай. За. Энэ чинь дүрслэлийн дээр сургал бол монголоор бол чөлөө төрөн бүтээлч гэсэн үг. Тэжлүүд төрөн бүтээлч гэхээр яг юу гэдэг вэ? Манайхмаас гэсэн бас сайн ойлгох юм шиг байна. Орчин үеийн урд гэдэг contemporary art market ярих харин толгойн жоохон эргэлдэж байгаа юм шиг. Ерөнхийдөө ингээд тавчхнаар гэхэл чөлөөд орчин үеийн урд нь юу вэ гэхээр энэ цаг үед бүтээгдэж байгаа. Энэ цаг үед одоо юу гэдэг оршиж байгаа. Ерөнхийдөө амьд ч юм уу байдаг нэг одоо юу гэдэг нас ороод удаагүй юм шиг ерөнхийдөө тийм их төв уран бүтээлчдийн орчин үеийн уран бүтээлч гэдэг байхгүй юм. Тэгээ би энэ тохиолдолд төвчлөлт эндээс сураад одоо их төсөөд одоо энд байдаг Парис нэг галери намайг төлөөж үлд одоо юм миний үзлэн гаргаад байна. Ерөнхийдөө бол тийм их төв би үзлэнгээ гаргаад жилд нэг ч юм уу хоёр удаа үзлэн гаргаад тэрээ зараад тийм их төв байга амьдэр. Тэгтээ тэрнгөр 100% хол амьдрахгүй би хажиг нөөс өөр ажил хийдэг. Энд нэг юуны гоё чимэглийн газарт тийм эмик манай монголоор одоо юу гэдэг нь accessory designer гэдэг байхгүй юу? Аа. Ингээд тийм гоё чимэглийн юм бүтээдэг. Эмик мэмик зүгэлт өгөөлт. Тийм дизайнер тал руу ажилтна. Тэгэхээр яг хажуугаар нэг тийм ажил хийх бол яг 100% одоо юу гэдэг нь уран бүтээлээр амьдрах бас боломж бас одоохноор байхгүй юм гэж нээдэж байна. Яг одоо олон юм зэрэг хийгээд байх. Нэг талаасаа сонирхолтой бас нөгөө талаасаа юу их завгүй, их завгүй, их завгүй. Тэгээд завгүй дээрээ одоо ингээд сүйд нь бодоод тахад нэг юмдаас тууштай байл зүгээр юм шиг олон юм гэж харьяахгүй байна. Би ч бас кэнсори мессеж тавь сур ялангуяа сурдаг байхдаа энэ тийм модель хийлээ. Хүүхдч харлаа. Цогц зурлаа. Тэгээд тэгтээ яг нэг талаасаа их сонирхолтой байсан. Сонирхолтой олон юм ингээд яхаар ямар ч байсан хаан юу хийхээ ойлгохгүй болчихдаг юм л энэ. Ямар хүмүүстэй яаж харцах вэ? Ингээд ер нь харилцан дээр их тогтсон ажиллаа. Ер нь бол урлагийн хүмүүс чинь яг хааргаа бүтээл ах бүтээн. Тэгээ бүтээс тахаад дээр чи яаж хүмүүс үзүүлэх үү? Хинд үзүүлэх үү? Хаан үзүүлэх үү гэдэг. Яг энд бол ер нь бол сүүлийн 3 жил ийм урлагийнхаа бүтээлээр бол ер нь сэтгэл ханамжтай байгаа их олон хүн үзэж байгаа. Энэ тентхийн энэ дэх 2-3 том конкурсын нэгдэн шалгарч ороод. Тентнэд нэг бас нэг том шамил аваад тэрнээс хойш ер нь бол ингээд хүмүүс жоо мэддэг болчоор ингээд байнга гэдэг юм. Бацаж шурж ирээд тийм чам энэ тент бас үзэгчлэн санал болгох юм байна лээ. Тийм маргааш би бас юу л Брюксель руу явах гэж байгаа. Бэлгийн Брюксель энэ бас нэг манай муур юм байгаа. Тийшээ очиж юу яах вэ? Бас үзэсгэлэнд оролцох гэж байгаа. Тэгээ тийм хөлтөл имижл амьдралтанда ер нь бол зураг зураал хай хай үзэсгэлэнд оролцоод хажуугаар ажиллаа хийгээл тийм хөлтөл. А тэгээ өөрийнхөө уран бүтээлээ гаргахын тулд Франц хүмүүс, Франц сэтгэлгээтэй хүмүүст одоо
гаргаж байгаа учраас бас арай өөр эдг бах те. Хэрэв Монголд ч гарах юм бол бас нэг арай өөр бах уу. Яг хүмүүсийн үзэл бодолт нь одоо ойлгоход нь арай өөрөөр хийдгүү эсвэл одоо огт хамаагүй зөвхөн өөрийнхөө яг хүсэл бодлоороо зөвхөн өөрийнхөө одоо юугаар мэдрэмжээрээ ингээд хийдгүү уран бүтээлээ гаргах та. Миний хувьд болохоор ер нь бол нэг би заавал монгол хүн гээл монгол морь зураал монгол хэл зураал эсвэл нэг байгаль зураал эсвэл монгол хатан зураал тэр юм ер нь надад нэг одоо нэг сонирмш болсон тэр үе бол тийм зураачлал байгаал та монгол гэхдээ надад бол тийм сонирмш ягаад гэвэл тэр бол би нэг заавал түүх сурах гэж нэг энэ дээрээгүй тийм ээ би зүгээр л хувь би өөрөө хин бэ би өөрөө юу мэдэрч байна юу ойлгож байна надад юу таалагдж байна юу гаргамаар байна гэсэн тэр байдлаас л бүтээдэг тэрнээс би нэг заавал нэг монгол гэсэн этикетийг өөрөө зэрэг тавьчихсан юм ээ юм байх хэрэгтэй тийм байх ёстой ингээд сүулт нь ингээд сайн ажиглаад байсан чинь яг энэ дээр хэд монголчууд байдаг за ирэх за миний онцлогийн нийлэн дээр ирдэг бар монгол хамаар байдаг юм аа анх үед тийм тэр бол хамаагүй л дээр тухайн хүний өөрснийхөө сонирхол тийм ээ. Тэгээд ер нь бол ингээд ажиглаад байхаар би өөрийнхөө нэрийг доор нь тавихгүй бол намайг хизээч монгол хүмүүс мэдгүй миний харсан бүтээлүүдийг хараад хүмүүс зүгээр баранс ч юм уу энэ нэг. Надад бол тэр ойлгохгүй сонирхолтой санд яг л заавал нэг тэг Монголд очихоор монгол хүмүүс ууж ийг яг монгол тийм хэм маяггүй нэг юм хэлж чинь ганц хоёр юм сонсгочихжээсэн. Тэг би бодохдоо нэг заавал нэг монголоос гараад заавал монголын би монгол юм гээд нэг ингээл урьж орлаад монгол хатан зурх албагүй ч гэсэн яг л эхлээд би өөрөө их хувь хүн байх хэвээр. Эндтэй тэргүй надад бол би монгол өссөн би монгол одоо том болсон тийм. Яхаргүй надад монгол хүн сэтгэхүй байгаа учраас нэг тэрийн нэг заавал ингэж нэг номер нэгтэй халахгүй гэж үзье. Миний зүртэй тэргүй мэддэг тэр одоо шинж тэмдгүүлэнд байгаа миний бүтээл дээр харагддаг л ахалтай сайн мэддэг хүмүүс нь бол. Тийм тэгэхээр эхлээд би яг хувь хүн талаас л бүтээл дээр хувь хүн би өөрөө юу вэ гэдэг би өөрөө хин бэ яг юу хийх гэдэг нь надад ямар асуудлууд сонирхолтой байд ямар асуудлууд юм талаар зурмаар байна ямар асуудлын дээр бүтээмээр юм тэр утгаараа л бүтээл дээр. Тэрнээс өөр нэг би тийм би тэмдэх юм гэдэг утгаар бол соним энэ ч бас нэг сонимш монгол ерөөхдөө яг ингээд амжилттай явж байгаа хүмүүс яг одоо юм амжилттай явж байгаа гурмтэй анхааны заавал нэг би одоо юу гэдэг аврах гаралтай хүн гэл аврахын талаар юм яриад ах шаардлага хүмүүсийн сонимш болчихсон шүү дээ одоогийн ерөөсөө биднээс орчин амьдраад байгаа орчин амьдрал бол ерөөсөл хувь хүн гэдэг юу вэ гэсэн тийм л ерөө толгуур ойлголт байдаг шүү дээ тийм тийм шүү заавал нэг хоорондын хүмүүсийн хуваагаар чи монгол хүн чиний яг юу гэдэг нь франц хүн чиний хатад хүн ямар байх хэвээр байдаг тийм сонирмшвэл би юм шиг ажиглаад байхаар одоо тэгээд би хоёрын ярилцлагын магадгүй бас яг адилхан мэдрэгшлэр суралцахыг хүсэж байгаа залуу охтууд залуучууд сонсож ийж магадгүй эсвэл мөн яг ижилхэн мэдрэгчлэлтэй энэ талаар бас сонирхдаг хүмүүс ийж магадгүй тэгэхээр чиний зүгээс ямар зөвлөгөө өгөх үү олон улсад одоо ялангуяа гадагшаа гарч мэрэгчлэр ажиллахыг хүсэж байгаа маш олон монголчууд байгаа. Тийм тэднэрт тэ юу гэж зөвлөмөр вэ? Юу мэд тий төрүүлээ талхсан хүний хувьд тий. Тийм миний хувьд бол хамгийн их яахааргүй хэлний асуудал нь ямар орнд очих чинь хамгийн их замгийн хэлд англи хэлд бол ер нь бол ямар ч орнд ажиллаад амьдраад гэж болно байна. Гэхдээ одоо юу гэдэг нь тухайн сонгож очисон орныхоо үндсэн хэлийг заавал сурахгүй бол хэлгүү бол ер нь хөлгүү гэж яг үнэн үг гэх юм. Яг хэлгүү одоо юу гэдэг ямар нэгэн өөрийнхөө зургийг тайлбарлаж чадахгүй бол гэж үнэ цаашаа би зогсчдөг байхгүй юм уу. Зөвхөн одоо юу гэдэг нэг ганцхан зураг үзээ би бол зураач гэдэг чинь хүмүүс нэг сонирмжлэн заавал хажуугаар нэг тайлбарлах хэрэгтэй бол чи өөрөө хин гэв гэдэг хэлчихсэн бол чи өөрөө хаашаа явах гэж байгаа гэдэг хэлчихсэн бол ер нь бас ядаж анхан шатны мэдлэг хэлний мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэгээ бас нэг ер нь бол ялангуяа Монголоос шууд ирж байгаа уран бүтээлчид гадаадд юу гэдэг нь Европод ер нь бол нэг урлаг тий орчин үеийн урлаг ямар хэмжээнд явж байгааг ерөнхийдөө ойлголттой болох хэрэгтэй юм шиг. Тэрнээс биш манайхан чиг техникүүд бол маш сайн байдаг юм шиг. Ян зүрийн гоо хөрөг хөмөрөг гой зурдаг, байгалийн гой зурдаг. Тэгээ энэ чинь ингээ хөрөөд ихэд эдгээр тийм сонирхгүй шүү дээ. Одоо бидний Францын жинхэнэ одоо ингээ ихэн урлагийн одоо буцалж явж байгаа тоогоонд байж байгаа хүмүүс нь тийм сонирхохгүй аахгүй. Тэр мөрч одоо 13 дахь зооны юм шүү дээ хөрөг зурдаг үе шүү одоо гэдэг юм байгаад байгаль зурдаг тэр чинь бүгээр дээр явах болчиход хувирчээд байгаа аахгүй. Тэрнээс шүү. Яг
ядаж одоо юу гэдэг нь Европт юу сонирхоод байна хүмүүс юу ингээд сонирхож хараад байна тэрийг жоохон ойлголттай болгохгүй ч гэсэн тийм гэдэг бүтэл төрөл ерөнхийд бол анхын шатны одоо юу гэдэг нь анхын шатанд орж ин гэсэн үг. Тэгээд цаашгаа л янз бүрийн асуудал гарч ирнэ урам талч гэдэг. Тэгэхээр яаж юм чинь амьдрах уу? Хажуурнаас заавал ажил хийх хэрэгтэй болон ажлынхаа ямар ажил хийх үү гэдэг. Яа, урам бүтээлийн хамгийн гол асуудал ерөөсөө хэрвээ урам бүтээлээр 100% амьдарч чадахгүй бол хажуугаар заавал ажил хийх хэрэгтэй болдог. Тэгээд ажил нь хамгийн гол нь ямар ажил явах хэрэгтэй гэдэг маш чухал. Ягаад гэвэл хэцүүхийд юм биений ажил явахаар ядраад, гэрте орж ирэхээр ядраад, юм их чадваргүй ч гэдэг, зураг зурч чадваргүй ч гэдэг. Эсвэл хэтэрхий бүр тийм сэтгэлгээний ажил байл шүү дээ. Би ерөнхийдөө сүүлийн 2 жил дандаа тийм дизайны ажил хийж байгаа. Би өдөр болгон янз бүрийн шинэ санаа гаргах хэрэгтэй байхгүй юу? Яг хоо Аз улс төрний эмэг минь болохоор бас арай өөр нэг хийж байгаа юм шиг өөр. Гэтэл өдөржингөө толгойгоо ажиллуулж байгаа буцаж гэртээ өөрөө юм хийх бас хэцүү. Тэгэхээр яг тийм хоёр дундаж нэг тийм биений хүч нэг юм шиг. Нэг тийм одоо юу оюуны хүч нэг шиг зүгээр гэдэг юм шиг. Нэг тундин дээ. Тийм. Гэхдээ уран бүтээлч ер нь бол Европт бол боломж маш их байдаг шүү дээ. Хүмүүс чинь ингээд уран ялангуяа Франц ч гэсэн бүр дээр үйс ингээд урлаг үзээ сонирхоод, урлагийг хайрлаад, урлагийг хөдөлж аваад уран бүтээлч гинжээс болсон хүмүүс тийм. Энд ямар гоё музей вэ? Ямар их үнэгүй галеринууд байна? Дэлхийн хамгийн алдартай ингээд музейнүүд 10 евроор орж ирсэн, 5 евроор орж ирсэн. Ийм гоё боломжн дээр үнэхээр хийх юм бол их байх юм лий. Ахсамтсэн өдрөө ерөөсөө гадуур жаахан яваал энэ тэмдэг юм мөнгө яг 5 евроор төлмөргүй байгаад хамаагүй үнэгүй галеринууд үнэгүй байдаг байхгүй. Аа. Хаалган татаж ороод зураг үзэл гарна. Тийм гоё боломжууд байна шүү дээ. Аа. Энэ бол ерөөсөө Франц төд тэр талаас бол маш надад бол амар таалагддаг. Тэгэл энэ тэмдэг юм үзэнт орохоор ээж аав нь хүүхдүүдэд дагуулсан. Жижигхэн 2-3 настай хүүхдүүдэд дагуулсан. Ингээл зураг үзэл яваад байна. Бүр багаас. Тэр бол над тийм бүр багаас тийм уурлаг. За урлаг жоо хүүхд чи ойлгохгүй тахалтай зүг урлагийг ингээд урлагийг үзэх мэдрэмжтэй болчих жоох байхгүй юм уу тийм нэг зураг өнг өнгийн зургнууд байд юм ингээд жоо хүүхдүүд чинь биднес л жоохон гэж бодоод биднес нь бас энэ жоо амар хордон тархин бол маш хурдтай хөгждөг байхгүй ялангуяа тэр юм 0-оос 3 настай хүүхдүүд тийм 0-оос 5 настай хүүхдүүд тийм тэнсээ дагуулсан ингээд хатцсан сэнийн тийм музейгээ зэрэгээр яваад хамт өөрсдөө хамт зургийг үзэн тийм гоё цагийг өнгөрөөдөг тэр бол надад маш их таалагддаг тийм. Тэгээд сарт нэг удаа музейнүүд нь үнэгүй байдаг ч юм уу. Эсвэл оройн 22 цаг лонгоостай байдаг. Ерөнөөсөө бүх одоо юу гэдэг нь ерхий нэг тийм урлагийн одоо институшн музейнүүд нь дандаа л юу гэдэг нь хүмүүс зориулж чад. Яг энгийн хүмүүс ирж үзэх боломжтой. Тийм гоё үү гэх юм. Эднэсийн хувьд л 5 евро юу ч штэ 10 евро цалинтай хүмүүс бол тийм. Тийм гоё. Ер нь бол их юм. Нэрэл урддаг бүх хүмүүс зориулсан гэдэг утгаар нь хөвөлцөлтэй бол үржлэгээ төв гэдэг юм. Тэр нь бол гойсон юм гэдэг. Аа. Аа. Тиа. Тиа мэрэгжил юуны хандлаар бол ийм байла. Одоо хоёлын харин одоо эмгтээчүүдийн талаар илүү төлөхий яриа гэж бодож байна. Манай подкастыг ер нь бол хэвшил надаа эмгтээчүүд сонсдог. Ер нь эрэгтэй хүн сонсох нь их авар гэхдээ сонсдгийн бэлээ. Комментар хийсэн чинь. Ер нь бол эмгтээчүүдтэй зориулаад хийдэг. Тэгээд эмгтээчүүд манай Монгол эмгтээчүүд мэдээж Франц эмгтээ хоёр тенгэр ад шиг өөр байгаа. Хүүхэд хүмүүжлийн хувьд юуны одоо өөртөндөө тавьж байгаа анхаарлууд өөрсдийнх нь үзэл бодол бүхэл зүйл дээр Франц эмгтээчүүдийн хувьд бол маш том ялгаатай байдаг бах. Би нэг өмнө нэг Францад сурдаг нэг соёл судлалаар сурж байгаа нэг залуутай ярьслах хийжсэн. Тэгтээ нэг харамсалтай нөх бичлэг маань устгагдаа тэгээд бичлэгээ тавьж олон нийтэд гаргаж чадаагүй байхгүй. Тэгээд тэр талаар ярьжсэн Франц эмгтээчүүдийн одоо давуу тал босод одоо орны хүүхнүүдээс яагаад тийм онцгой Франц соёл, Франц хүүхэн өндөр гэхээр яагаад тийм өөр байгаа тухай тэр залуу ингэ ярьжсэн байхгүй. Тэгээд чамааг бас энэ талаар бас бидэрт бас гоё ярьж өгвөл гоё байна. Франц эмгтээчүүдийн тухай тийм. Миний ажилласнаар бол ерөнхийдөө Франц эмгтээчүүд их өөртөө хэтгэлтэй хүмүүс ч. Харин тийм шүү. Хэрвээ ямар нэг юм хэрвээ дургу бол шууд үгүй гэж хэлчихдэг. Одоо юу гэдэг нь заавал оо яна энэ хүн дээр хэлчихэд хэцүү гэсэн. Тиймэрсэ бодлоо байхгүй. Ерөөсөө үгүй л үгүй. Тэгээ ерөөхдөө ингээд сайн ажиллах хэрэгдээс ерөөсөө тийм өөртөө их
энийг итгэлтэйгээс гадна өөрийгөө маш өндөр тавьдаг юм шиг ихний юм ингээс ямар ч ингээс машинд хамт ороод сонсон гэсэн заавал ихний судал ихний жолооч ажийн судал дээр суух зурхтай ч юм уу тийм. Кафенд ороод суухад заавал ингээд юу тийм нар л барсан байдлаас хаа суул хамгийн гоё штеп нарам цаг. Тийм ч жижигэн деталиуд байм амар их ажилладаг байхгүй тийм кофе уухаар заавал хамгийн үнэтэй гоё кофег нь уух хэрэгтэй. Тийм ч жижигэн зүйл дээр маш их ажилладаг байхгүй дандаа тийм би гэсэн одоо юу гэдэг тийм өөрснийгээ их арчлаад байдаг шүү дээ. Жижигэн жижигэн гэр чинь бороо мороо орохоор одоо ажилдаа явахгүй байна. Тийм тийм баранц юм. Тэгээ өөрсөнд бол маш их ихтэй гэсэн чинь ер нь бол өөртөө таалагдахгүй юм дий үгүй гэж маш хурдан хэлчихсэн. Тэр нь надад их таалагддаг шүү дээ. Тийм хүмүүс янз бүрийн нөхцөл байдал ингээл ажил сургууль дээр ч ажил дээр ч найзуудын хооронд ч нэг юм таалагдахгүй үгүй гэж маш хурдан хэлдэг. Тэр нэг амар шиг санагддаг шүү дээ. Үгүй гэдэг хэлсний дараа бүх юм ингээд амархан шидэг тавьчихдаг байхгүй. Манайхан харин яа гэвсэн одоогноо би бүр жоохон холдоо явчихсан юм хаа зарим нэг хурцаад шүү. А тэр бол маш сайн санаарт юм. Но найз одоо Франц эмэгтэйтэй найзлахад ингээд шууд нээлттэй байдггүй. Нэг ер нь тийм цаанаа нэг тийм хаалттай дөө. Нэг тийм зааг үсгчээд идэг гэсэн гэж би сонссон байхгүй. Ер нь бол тэр бол ер нь Европ хүмүүсийн ерөнхий нийтлэг анлаг ах уу. Аа. Одоо юу гэдэг. Манай монголчууд ч л тийм нэг найзаа гэлт. Тийм нэг өдөр айн хурдан нэж болдог юм шиг байдаг шүү дээ. Энэ ерөнхийдөө Европ хүмүүсийн ерөнхий хандлага ах. Ер нь нэг их биеминийгаа хүлээж хардаг байхгүй эхлээд тэрийг өнийгээ эдгээр найз хоосон юм уус найз гэдэг чинь ер нь маш чухал хүн шүү дээ тийм тэр хүний чинь ингээд өөрснийхөө хувь хүнийхээ амьдралын орон зайд оруулах хүн гэж эхлээд тэр нөгөө хүний ажиллах хэрэгтэй байхгүй энэ хүн надад яг үнэхээр найз болох хүн байноу биш байноу тийм цаг хугацааны асуудал шүү тийм учраас миний ингээд ажилласан эдгээр эхлээд сайн хардаг юм шиг ингээд 2 3 удаа уулзсан 4 5 удаа уулзсан юу ярьж юм тэр хүн үнэтэй хаагур явж болох нь ямар юм сонирхолтой байна хаас ирсэн байна гихмичлэнгээр сайн ажиллаж ажиллаж байгаа л ингээд өөртөө өмнөхөө таалагдсан жоохон найзууд уртх юм шиг санагдсан шүү дээ. Аа. Тэрнээс чи зүгээр ингээд хаал хамбал өө чамна төрөөд гэж тэгдэггүй үднэс чи их олон цензурын нэрийн дараа л хүлдэж авдсан юм шиг санагдсан шүү дээ. Аа. Жинхэнэ найз болно гэдэг тэгэхээр. Аа. Гэтэе ер нь бол тийм надад л яг миний тааралцсан хүмүүс бол ер нь тийм бивний их сайхан хүндэлдэг юм шиг байдаг шүү дээ янз бүрийн. Аа. Яа, бид нэг өрөө мөрөө нэг залгаж маргах. Залхахаар заавал мессежтэй би чамд яаж болохгүй тав минутын дараач гэлэх юм уу. Оо, тэгвэл бас тийм үү тий. Гэр мэшин дураараа авчихгүй юу бас. Оо, тийм юм байхгүй шүү дээ. Тэгвэл бас энэ шивэдэг хүмүүстэй төстэй юм байна. Тий, ерөнхийдөө тийм Европын ерөнхий чандлаг л байдаг. Тэгээ би миний хааг өрөөнд нь орторол хаалган заавал тогшоод явуурж болохгүй юм. Нэм хүү. Яг би миний хөндлөж байгаа хамгийн том хэлбэр л тийм. Өөрөө би миний хөндлөн нэг өөнийг хөндлөж юм бас өөрөө хөндлөж байгаа. Тийм маш сонирхолтой байлаа. За тэгээд өнөөдөр юм бол нөө ярих гэжсэн үндсэн гол сэдв маань болохоор одоогийн маань ажил мэрэгжил дээрээс нь эмэгтэй хүний гоо сайхны талаар ах нөгөө нэг орон орны өөр өөр байга талаар автер бас ярьсан байгаа. Тэгээ манай сонсогчид бас өөртөө санал нэгдэж байгаа болон санал нэгдэхгүй байгаа. Эсвэл өөрийнхөө бүрхслийг бодлыг илэрхийлмээр байгаа зүйлс байвал комментар заавал бичээрэй. Тэгээ манай подкаст маань YouTube, Facebook, SoundCloud, iTunes зэрэг платформуудаар орж байгаа. Тэгэхээр та эдгээр аль нэгэн дээр сонгосон хэсэг дээр коммент заавал сэтгэлийн үлдэгээрээ. За тэгээд мөн дахиад цаашаа үргэлжлүүлээд одон чимхтэй холбогдохыг хүсэх юм бол подкастн дээр байгаа. Түүний цахим хаягаар шууд бас холбогдож болно. За тэгээд одоо хоёлаа ерөнхийдөө бол хоёулангийн ярьслаг өндөрлөх тийш хандж байна. Тэгэхээр одон чимгийн хувьд нөгөө одоо монголчууд давуулзаагүй нөгөө монгол руу байн байгаагүй их утсан гэдгсэн. Тэгэхээр одоо энэ сайхан юу гэж завшааныг ашиглаад ая монголчуудтай яри хэлээ гэж бодож исэн зүйлс байна уу? Би бас тэрийг н асуугаад өнгөрцөн байж магадгүй. Зүгээр миний ажилсан бол одоо л гоё бидээс их гоё сонирхолтой үед амьдарч байгаа юм санагдсан. Ялангуяа Монголд байгаа хүмүүс ч юм уу тийм. Аа. Биднээс их гоё сонирхолтой их гоё үе төрсэн юм байли одоо ингэ сүлдэн бодоодсэн чинь. Аа. Би чи 90 оны хүүхэд тэгээд намайг ч хүүхэд шин гар утсан мод интернет гэж байхгүй байлаа тийм.
Тэнгүүтэ дахиад 2000 оноос эхлээд бизнес гаргац гэж мэдэн интернет гэж юу вэ гэдэг. Ярсаа хоёр өөр ертөнц бизнес ингээд нэг ертөнцөөс нөгөө ертөнцөд ингээд амар амархан яваад орсон байхгүй. Тэгээд маш их мэдээлэл хүлээж авч байгаа нүүдэр интернетээ очлуулсаар тийм. Тэгээд яг хоошны Монголд яг үгүй байхгүй байгаа ч гэсэн ерөнхийдөө бол YouTube-оор маш их юм үздэг Монгол хүмүүс. Зүргүй яриаг айлах. Тийм. Зүргүй яриа жоохон уурлаа. Танаа тооны яриаг жоохон инээж үзээ. Тэгэхээр ерөнхийдөө Монголд бол нэг тийм за би гой бүр тийм өөрөөр ярихад монголчд жоох нэг үе бодход бол тийм жоохон хүмүүс юм гой ойлгоод хэлсэн санагдаад байлаа. Ямар ч гэсэн янз бүрийн энэ тэнд хүмүүс чад чадхаараа энэ жижигэн жижигэн хийгээл тийм. Ер нь надад их гой таалагдсан. Айг бол яг тухайн би Монголд явахтаа нэг мэдэн жоохон муу байсан болохоор сайн мэддэггүй байсан нь тийм янз бүрийн гой гой мэд хүмүүс мэддэггүй байсан. Интернеттээ болсон сошиал мөнгөчүүд нэрэл энэ тэнд төхөөрхөн чадхаараа л энэ тэнд янз бүрийн нэгээ сайн сайн юм юм уус гэдэг юм. Юу гэдгийг англиар байх гэж чадах чадхаараа жижигэн жижигэн хийж байгаа санагдсан. Тэр бол маш тийм урамшуул тийм гой санагдсан тэр юм. Тэс юм тэлээ. Тэс чиндээ юу гэж дүүлээ? Энэ үг юм мартчихлээ. Бич санахгүй байна. Зай зай. Зүгээр бэлгэчихсэн. Дим димдээ тэс чиндээ. Аа тийм. Тийм. Ерөнхийдөө жижигэн жижигэр юм бүтээгддэг. Тэгэхээр одоогийн яг бизнес ялангуяа бит хоёрын үеийн юм уу? Бизнес энэ доод үеийн юм. Юу бүгд л тийм их гоё юм ойлгоод ихэлж юм санагдаад юм ойлгох юм гэсэн ямар нэгэн юмний төлөө тэмүүлж байгаа байхгүй юу? Тэр нь л их гоёс нэг байдаг шүү дээ. Юу нэг за яг хуу ерөнхийн байдал маань монголчоод эдийн засгийн юм ч юм уу янз бүрийн асуудал байгаа. Гэтэ ер нь бол Монгол орн бол монгол хүнээс эхэлдэг байхгүй юу? Ерөөсөө ганцхан хүнээс эхэлдэг. Тэгэхээр хэрвээ биднес гоё бай, хэрвээ Монгол орн гоё байгвал ерөөсөө та өнөөдөр өөрөөсөө л эхэлэх ёстой юм ер нь бол нэг заавал ингээл өөдр унс төр бол тийм байна. Тэр гэсэн мэн гээд шалдаг тойжод байх юм бол байгаа тэр бол бүгд мэдчихэж байгаа тийм. Гэтэ ядаж юу гэдэг нь жижигэн өөрчлөлтөө ер нь хой хүнээс хой хүн өөрсөл хэлчихвэл ер нь бол жижигэн жижигэн юм явсаар гал нэг мэтгэл бөөнөр гоё нэг юм төрчихсэн санагдаад байна. Тэгээ тийм нэг эхлэл тавигдсан юм шиг санагдсан шүү дээ. Би сүүл Монгол очихоор энд энэ гоё гоё жижигэн жижигэн болоод юмсан. Тэгэхээр жижигэн үед нь явж байгаа бүр гой гой том том болоод л гэж бодож байна. Тэлгээ авах тий. За за. За тэгээ од чимэгтэй, одон чимэгтэй манай подкаст дэвэрлэгийг аваад оролцсонд маш их баярлалаа. Тэгээ ажилд нь амжилт төсөө, дээрээс нь уран бүтээлнаас өндрөөс өндөр амжилт төсөө. Тэгээ бас манай монголчууд Францаар аялах юм бол одон чимэгийн үзэсгэлэн гарт таарах юм болоос очиж үзэх боломж болцоо байгаа юм биш үү? Ойр тойрных нь оронд байгаа бас Европт байгаа монголчууд ч гэсэн мэдээд ахаа тий. Бас нэгэн монгол эмэгтэй маань Францад өөрийнхөө үзэсгэлэн гаргаад өөрийнхөө уран бүтээлийг тойроод амьдарч байгаа юм байна шүү гэдэг өнөөдөр бас дамжуулж гисэн дээ маш их баяртай байна. Тэгээд ажилтны амжилт хүсье. За баярлалаа. Нэвтрүүлэгт өөрч оролсон чамд бас баярлалаа. Тэгээд дараа уулзах байлгүй. Тий штэ тий. За баяр. За баярлалаа баяр штэ.